Нөгөө эрлез хэлний хичээл гэдэг нь монгол хэлний цаг дээр орох юм байна. Ямар хичээл өгдөг? Монгол хэлний цаг дээр орно гэсэн, одоо багш орж ирнэ шүү. Эрлез гэж ямар хичээл өгдөг? Мэдэхгүй. Багш яач. Hi all. Hi. Сайн, сайн байна уу? За, өнөөдөр бүгдээрээ модерн хэлний хичээлд орно. Модерн гэж юу юм бэ? Ямар хичээл өгдөг юм бэ? Олон хэл хольж логиктой ярина гэсэн үг шүү. Жишээ нь, Сараа, өнөөдөр чиний мод ямархуу байна даа? Өчигдөр орой Netflix series үзсэн чинь өнөөдөр жоохон emo л байна даа. Багшийн даалгавар арай л hard байсан шүү. Даалгавраа асуухлаар reply хийх хүн байхгүй л байсан шүү дээ. Би лекцээ notes-д тэмдэглэсэн байгаа. Update хийжвэл тэмдэгтээ хуулахад бэлэн болсон. Хийх ажлаа list гаргаад check лээд явчихвал амар байдаг шүү. Интернет хэтэрхий slow болохоор стресстэй байна уу? А өнөөдөр чи cute харагдаж байна. Фильтр ч хэрэггүй. Миний crush намайг lunch д уриад би өөрөө чадан ядан milk кафе хийсэн юм уу? Excel нээх болгонд миний зүрх error болдог. Юу гэсэн үг юм, би ойлгохдохгүй шүү дээ. Би ч гэсэн ойлгохгүй байгаа энэ үгийг. Хоёулаа ингэж байхаас явж американо ууя. Let's go гэхээр жаахан залхуу хүрээд байна уу? Оо. Багшаа, би эдний хэлснийг хамгийн гол нь ойлгоод тах юм. Аа, Тогсоогийн хэлдэг бол зөв. Бид нар одоо энэнийг ойлголцоод байгаа гэдэг чинь эмгэн л болоод байна. Хуурс ганцдахгүй дээл бөөстүүлнэ, хайр үг ганцдахгүй хэл бузартуулна гэж Билгүүн номч Бямбын Ринчи хэлсэн байдаг. Хэл бол үндэсний дархлаа. Түүнийг хадгалж явах хүмүүс нь бид нар өөрсдөө учраас эх хэлээ хамгаалж, эх хэлээрээ ярьцгаая, хүүхдүүдээ. Чихнүү чимэг болсон аялгуу сайхан монгол хэл. Чин зоригт өвөг дээдсийн минь өвөх эрдэнэ сонсох бүр яруу баялагийг гайхан баясч содох бэлэгт түмэн юугэн биширэн магтмуу би. Бямбын Ринчи. Хэл бичиг бол үндэсний дархлаа. Эх хэлээ хайрлаж хамгаалж яваарай, хүүхдүүд минь.